Шалгаж одоо авч байгаа гэсэн үг шүү дээ энэ Библийг. Тэрнээс бол яг зах зээл дээр ингээд авъя гэхээр бэлэн байхгүй, тэгээ захиалж байгаа. Тийм учраас олдохгүй байх чинь та 2 3-аар нь ингээд байлгаж яах гээд байгаа юм бэ те? Харин 2 3-аар нь цааш нь дамжуулаач ээ гэж шатгаж байгаа юм аа. Ялангуяа Бурхны үг Библийг ингээд нэг юм Христийн сүмийн өмч юм шиг байлгамааргүй байгаа байхгүй юу? Энэ бол Бурхны бүтээлдээ өгсөн зүйл байна. Тийм учраас цааш нь дамжуулж хэн нэгнийг ерөөж өгөөч ээ. Хуучин мөнгөрөг бол авсан шинээрээ ерөөчихгүй юу? Сайхан нэмжигтэй загнаад хуучныгаа авч үлдээд те. Тэгээ цааш нь дамжуулж өгөөч ээ. Угаасаа Библи хоёр дээлтэй бол илүүчлээрэй л гэсэн шүү дээ те. Үсэг цэг таслал болгон эзний амьсгалаар бий болгогдсон билээ эзэн минь ээ. Бороо цас тэнгэрээс буугаад идэгчдэд талхыг тариаланчдад үрийг өгөхгүйгээр хэзээ ч хоосон буцдаггүй шиг таны илгээсэн энэ үг, энэ бичигдсэн үг, таны амьсгалснаар бий болсон үг уншиж байгаа, сонсож байгаа хүмүүсийн зүрх сэтгэлийг, сүнсийг ариусгаж, цэвэрлэж аливаа сайн үйлд бүрэн бэлтгэгдсэн Бурхны хүн болгох болтугай. Эзэн минь, энэ үгийг өдөр шөнөгүй уншиж, тунгаан бясалгаж түүгээр амьдрахад та туслаарай. Эзэн, энэ үгсийг бид талархалтайгаар хүлээж авч байна. Бид бас баяртайгаар таны сонгосон хайртай хүүхдүүдэд хүлээлгэн өгч байна эзэн маань. Энэ Библийг гардан авч байгаа, энэ Библийг сөхөөд уншиж байгаа тэр бүх хүмүүс ерөөгдсөн гэж бид тунхаглаж байна. Амен, амен. Халелуя. Есүсийн нэрээр. Тэгээ бүгдээр гараа сунгаад энэ Магтаалын баг болон Shining-ийн төлөө залбирцгаая. Зүрх минь сэрээч, сүнс минь сэрээч гээд өөрийгөө сэрээжсэн тий. За бүгдээрээ зүрх, зүрх, сэр, сэр, тархи, тархи, сэр, сэр, тархи, сэр, зүрх, сэр. Оо. Бодлоо та нарыг нойр бүгэнүү шалгарсан шүү заяа. Ингээ зогсож байгаа. Тэгээд би хараа яг алгаа ингэж явуулаад энэ хоёр давхцах үед та нар яг үнэхээр л сэргийгэн бол би шалгая. Яг энэ хоёр давхцах үед ингэ шүү заа юу. Оо, болж гин. Тэгтээ бол. За. Оо, шал худлаа. За одоо харъя. За харна шүү. 1 2. Оо, хаана байна энэ ийм. За тархи зүрхээ. Яг тэгтээ хараа яг зүрхэндээ хандаа тархиндаа хандаад хэлнэ шүү. Яг сэрээж заа юу. Тэгээд энийг ингээд хийхэд үнэхээр хүний зүрх сэтгэл тархины үйл ажиллагаа бүр сайжраад байна гэж байгаа байхгүй бүр аюул идэвхтэй болж байна гэж байгаа байхгүй. Амен. Би биендээ нэг сайхан адал ашил бэлэглэе. Go ahead, grab a seat. За садицээ сандал. Бүрэн үхсэн гэсэн үг. But the story didn't finish there. Гэхдээ тэгээд түүх дуусаагүй шүү. Because if it was finished on the cross, Хэрвээ энэ загалмай дээр дууссан байсан бол we will be lost бид нар одоо ч төөрсөн хэвээрээ байх байсан. without a shepherd. Ямар ч хоньчингүй хонин сүрэг шиг. Notice that each five of these missional instruction points build upon the last. Тэгэхээр юу вэ? Энэ ярьж байгаа те бүх нөгөө одоо хүнд байх ёстой таван mission буюу те одоо энэ санаа бол бүгд нэг нэгэн дээрээ баригдаж байгааг анзаарч байгаа байх. Do you notice that if I'm not patient, then I will try and force my way and control it, which slips out? Өөрөөр хэлэх юм бол би тэвчээргүй байх юм бол өөрийнхөөрөө хийгээд тэгээ алдчихна. So the only way for me to be patient is to be gentle. Тэгэхээр би тэвчээртэй байхын тулд дөлгөөн болох хэрэгтэй болчихсон. For me to be gentle, I need to have humility. Тэгээ би ийм дөлгөөн эелдэг байхын тулд надад даруу зан хэрэгтэй. Rather than getting my point across, I take care in being kind towards you. Тийм. Одоо тэ минийх гэж жичлэхийн оронд те за яг хөө би чамд сайнаар хандчихъя. And in order for me, Минийхийг түр хойшлуулчихъя. and in order for me to be kind towards you, I need to have compassion for you. Би чамд зүгээр нэг сайхан сэтгэлээр хандахаас илүү юу гэж байна? Би чамд одоо энэрэл өршөөлөөр хандъя. These are the five golden keys that God has given us to have great relationships. Тэгээ харилцааг хамгийн гайхамшигтайгаар те гардах боломжтой болгоход эзнээс өгөгдсөн таван онцгой санааг би та бүхэнд So өглөө. don't just do it if you feel like it. Pick it up and put it on. Clothe yourself. Тэгэхээр одоо те өөрт чинь сайхан санагдаад боломжтой үедээ хий гэж бодох биш. Эзний хэлсний дагуу явж очоод аваад өмсөөрөө. Уулзах гээд энд ирсэн. Тэгээд та бүхэндээ уулзсандаа аягүй их баяртай байна. Тэгээ итгэл аягүй хүчтэйг одоо энд ирээд харсан ийм олон улсаас ийм сайхан хүмүүс нэг газар ингэж цугларсан аягүй гоё юм. Би бас бид нар бас чамайг харсандаа маш их баяртай байгаа шүү. Амен. За сууж болно. Ярьсан хүмүүс сууж болно. За тэгээд яах аргагүй та нар минь дайчид шүү. You are warriors. Yeah. You are full armed warriors. Yeah. That's why this picture is, yeah. Oh, wow. Mongolian warrior picture. Англи мангли бас сурчихсан байгаа биз. За. За, It's Nimtar pocket. And also Монголоос бас доктор Робида энэ нөгөө хуучхан самар. За би энийг бол орчуулж чадахгүй. Maybe it's a Mongolian, yeah, original natural nuts. Yeah. This is for you. <laughs> Yeah, you can taste. Yeah, I like. Yeah. Bless you. Love you. Бүгдээрээ хайртай шүү гэж тий. Yeah. Ээ бурхан минь. Йоо англиар байсан чи хөлс гоож чинь ээ бурхан намаас. Ааш нэр намайг манай сүмийн зарим хүмүүс Нараа пастор комеди болчихвол ёстой алнаа л гэдэг. Ээ бурхан минь гэж. <laughs> Хичээнэ чадна. За сүмдээ л комеди хийж. Тэ? Бүгдийн дээр хайрыг өмс. Хайр нь төгс төгөлдрийн хэлхээ холбоос мөн. Congratulations. За бүгд чи баярлалаа. Баяр хүргэе. Бидний алдлаа.